Сайхан хотын хөөрхөн хархөө сайн байна уу? Тэнгэр говийн тэмээчин бүсгүй сайн байна. Намарта манай нутагт нартай хамт ирсэн юм уу? Сэкс цагаан богдуулнад сэр унах болоогүй юм. Тэлгэр говь минь нараан дэлгээд цэнхэр хадаг шиг намьяатан байна. Сар хаяан тоноч салхины үзүүрээс хээрийн мөнөр ангилан нарны илч ус мэт газрын хээлэнд шингэж намрын говь дулаахан байна. Зун намартаа говь ингэж зуух мэт голдон халаад үлгийтөө нэлхэс шиг өвөлдөөн илчээр эмсгэлж цан хүүргэн үргэн цас үүлэндэн хайлтдаг юм. Нүдэн дулаахан хархуу та нүүдлийн шувуу байсан. Уучм говийн бяцхан бүрд би усан цалгиж үлдсэн юм. Сим симхэн санаалбаад сэтгэл нэг л сүжрээд байна. Намар та манай нутагт нартай хамт эрэхтэй намайг ганц төлсөн шүү дээ. Батэр биштэй хүнийг та барьж харахаа шахсан шүү дээ. Өөрөө тэгж өдхийн өдчхөөд өндөг шиг дуугүй явчихад шуу бүхэнд үг заагаад шуудан бүхэнд захиа дайгаад нэгдлийн дараас ч санаа зовхгүй нэр нь та намарчин чадлаа. Уншаад баймаар таны загтлууд уулцгын заяа өгөөч гэжээ. Уулцгын заяа өгөө гэтэл учирлын жаргал аваач гэжээ. Учирлын жаргал авья гэтэл улаан баатарт ирээч гэжээ. Сэкс цагаан богдон орхиод сэтгэл юугаан дагъя гэвэл хонгор таны гэргий болоод хот газар сууя гэвэл говь нутгийн хүрэн бүсгүй оо үзэмж хүрх болов. Онгож ганцсан миний царайд оо ингэсэг таарх болов. Уур гүйсэн байшинд суухаар утаагүй галд цай чанахаар улаа бутарсан говьян орхиод улаан баатарт очиё гэвэл буянтай ханийн цалин хүртсэн бурхан байлаач таарх болов. Буурал хангаан цагаан өвөл булган дээлтэйч даарх болов. Уучлаарай найз минь, уурлах хэрэггүй тоглосон. Улаан баатар сайхан уулс дээшээ хаяа тэлсэн, үүлс дээшээ дээвэр тулсан улсын мэн чандман нэрдэн улаан баатар сайхан. Хөдөн дэрнээс өглөө өндөж өнгийн шахаа хөлдөн өглөөд цоохор торгон хэмдэг нөмөрч цонхны хөшиг эцээр татаж халуун ус ханаасан аваад цахилгаан зуухан дээр цайгаан чанж үеийн тандаан эрхлэн совол ай үнэхээр нэгэн жаргал босов. Гурван талтаа талны өмнө дөрвөн талаа талдан засаад гурван зүгийн булган малгайг төвхөн агаад жишүүхэн тавьчихад өрн зүгийн шаавай гутлын өндөр өсгийн шатаар төвшөөд цагаан харшийн ёроолоор цантаа чулуун гудамжаар ажилдаа яаранхан автобуснд яаранхан амраг нөхрөн сугдан алхах бол аяа бас жаргал босов. Ажил тарсны дараагаар аав ээжийн өрөөлөөр цэцэг шиг хөөрхөн хүүгэн цэцэрлэгээс хамтдаа аваад цингүн сайхан өдөш цинхэр дэлгэц ширтээд хөвсгөр диванд шигдэж хөгжим дуу чагнаж сайхан би эрүүл санаа сэтгэл сарвал би биенээ хайрлан суувал бидэн хоёрын жаргал босов. Тэгвч найз минь би Тэнгэрийн энэл хаяандан Тэмээчин эгэл заяандан Тост их говийн тортогт хөх асар Сэкс цагаан богддон сэтгэл хорогдоод болохгүй. Сүнтлэн үх үүлс шиг соврган цэнхэр уулсан сувд шиг бэлдэн гялалзах сум нэгдлийн төвөө эн нутагт тулсан эцэг үгдийн галаа он жилээр нэхэлгүй орхиод явж чадахгүй. Айда сайхан.
сайхан говь минь, алтан шаргал говь минь. Ангай гурван цохор, ажин гурван ширдэг. Ахтуу гурван хаалг, аман гурван сэр. Ар гурван дил, алаг гурван шанд. Задгай гурван хээр, зах гурван бамбуй. Нэр нь хүртэл шүлэг, нэр нь сайхан бутаг. Айда, сайхан говь минь, алтан шаргал говь минь. Солонгийн долоон өнгө билээ, эдэний таван амтан билээ, ижлэн нүгүй үнэртэн билээ, эдэшэдийн үдсэглэн билээ. Ахтай цайшыг шаргалтан байдаг, аргалдийн зоошыг эргэлтэн байдаг, атан тэмээн хонгортан байдаг, алгхан говьдон хайртай би. Эмээлийн бүүргшыг илгэн хадан, эсгээд абмар эртээж гэлээ. Эрм газрын алаг чулуун эрхний бүр шиг илүү мэлээ. Их говийг холоос гарахад ихэмсэг алс нь хүйтэн ч гэлээ. Илчтэй хөрсийн алгаараа дарахад илүүрийн ул шиг халуухан билээ. Хулангийн тоос шингэх бэлэн хуурын ар шиг ширүүн ч гэлээ. Хүйсэн чингийн зүлгэн газраан хүүхдийн зулаа шиг нимгхэн билээ. Олдоо хүртэл хатсан юм шиг говийн заг хатууч гэлээ. Нарны элчэнд ноцтол халсан нарийнхан мөчрөн ногоон билээ. Цаад хуулсан зэрэглэн хөв. Цагаан далай зэрэглээнд тунах. Өртөө газраас айлын гэр өдрийн мод шиг цахилнам билээ. Халуун тогооноос бүрхээр авхад хамар цоргон бүгчих уур шиг таанаа гэсэн хөхөмдөг манан талаар дэгдэн көрнөн билээ. Хөдөн татсан нутаг юган хүслэн дагаад халуун явдаг хүрэн царайтай говийн хүмүүс үний ясаар сайн билээ. Ялаа халтрам ханан хавцалд янгирн яматай ассан байдаг. Асах шаргах хадан хавцалд аргалан хонтой нийлсэн байдаг. Алаг тууц шиг ирээн цайдамд адуун хулантай уралдан байдаг. Тэнгэрийн хяз шиг цагаан цээлэнд тэмээ хавтгайн туйлан байдаг. Өнгө гэрлийн хувилгаан өвгөн манхны давалгаан говь сайхан нутаг минь гой сайхан болж байна. Цагаан суурин хээр босож цахилгаандын гэр тасаж цинхэр говьд манай нэгдэл цэцгийн мандал илгэж байна. Хүний санаа алс сууж, хүсэл бодол айл бууж, эгэл олны амьсгаа нийлсэн энэ нэгдэлд амьдрал сайхан байна. Намар та энэ нутгаар нартай хамтад авхиж явахдаа манай нэгдлийн сайхныг биширч машина зогсоож гайхсан гинлээ. Малгаагаан авч магтсан гинлээ. Нээрэн чинд говь шигэн нэгдэл маань өргөн байна. Секс цагаан богд шигэ сэтгэл минь өндөр байна. Үеийн найз нь өөрийн нэгдлийн үүднээс хөж, өрхнөөс татаж, алсын хүнд хайраан хадгалж, айлын хүүгээс түүнийн харамлаж, задгаа шаргал хүлгэн говьдон, зандан шатар шиг зуун тэмээгэн, өөрийн туяанаар өрж явн, үдэш болтол нүүж явн. Хонгор найз минь уулзъя гэвэл, холын надтай учрыг гэвэл, нар шиг говьдон, таныг өрий сар шиг гэрээн. Энд байна. Эрхэн таныг эргээд ирэхэд эгийн голын хон алимаар дайли усан үзмийн багцыг тавглаж ургацын шимээр хүндлэн цайли. Маргад эрдний чулуун зөмбөр манант говийн үүлэн сүмбөр Сэгс цагаан богдуулна, сэтгэл байвал жаргал байна. Айны чин дөрөөг сүү өргөн мэлай, алсыг чин харгуйг сүй болгон үлээ. Баяртай найз минь хариу бичээрэй. Байнгын минь хаяг сэгс цагаан.